Сайн байцгаана уу, намайг Нандин Эрдэнэ гэдэг. Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийг Health Information Technology гэдэг мэргэжлээр төгссөн байгаа. Тэгээд яагаад заавал энэ BRICS хөтөлбөрийг сонгосон бэ гэхээр яг одоо Монгол ч юм уу цаашид хөгжиж байгаа ERP system болон Artificial Intelligence, Data Visualization гэдэг яг миний сонирхож байсан subject-ууд энэ хөтөлбөрт багтсан. Дээрэс нь маш богино хугацаанд өөрийнхөө skill-ыг цааш нь improve хийх боломжтой байсан байгаа. Тэгээд ерөнхийдөө цаашдаа би болохоор Монголд ERP системийг одоо анагаахын болон бусад талбаруудад ингээд хөгжүүлэгч болохыг ерөнхийдөө зорж байгаа. Сайн байна уу? Намайг Батгэрэл гэдэг. Би Монгол Улсын их сургуулийг электроник автоматикийн мэргэжлээр бакалаврын зэрэг хамгаалсан. Одоо Эрхүүгийн үндэсний судалгааны техникийн их сургуульд дижитал технологи, сүлжээ болон big data гэсэн энэхүү мэргэжлээр магистрийн ангид суралцаж байна. Энэхүү энэ програм нь одоо сүүлийн үед одоо маш их тренд болж байгаа, маш сонирхолтой болон маш чухал олон сэдвүүдийг агуулсан байгаа. Тэгээд жишээлбэл хиймэл оюун ухаан, ERP систем болон тэдгээрийг инженерийн салбарт хэрхэн ашиглах вэ гэдэг бол талаараа суралцж байгаа нэг маш сонирхолтой байгаа. Сайн байцгаана уу? Намайг Анаа Цэцэн гэдэг. Би Эрхүүгийн политехникийн сургуульд магистрийн 1-1 хөтөлбөрөөр суралцдаг байгаа. Манай сургууль маань Эрхүүгийн техникийн сургууль. Тэгээд сургууль маань камп учраас их бусад оюутнуудтайгаа хамт бид нар ингээд цагийг өнгөрөөх боломжтой, өөртөөгөө хувийн ямар нэгэн хэлний мэдлэгийг ч юм уу тий бусад нэг чөлөөт цагаа хөгжилтэйгээр өнгөрөх маш боломжтой байдаг. Дээрээс нь манай сургууль маань чөлөөт цагаа болон хичээлдээ өөрийнхөө нэг хичээлийн чадварыг хөгжүүлэхэд багш нар маань маш их тусалдаг. Тэгээд Эрхүү хот маань бусад хотуудыг бодвол маш тайван, зуны цагтаа бас их гоё. Ирээ сонирхож үзвэл энэ суралцвал та нарт бас алзгүй тийм гоё сургууль гэж санал болгомоор байна. Сайн байцгаана уу, намайг Мөнх Хүчэр гэдэг. Би Эрдэнэт хотоос мэргэжил дэвшлэхээр энэ сургуульд хүрэлцэн ирсэн. Манай сургууль маань маш том, багш нар нэлдэг харилцаатай, хичээлийнхэн сургалтын хөтөлбөр маш сайн явагддаг. Энд ирээд маш их зүйлийг ойлгож мэдэж авч байна. Тэгээ хичээлүүд нь маш гоё сонирхолтой хичээлүүд ордог. Тэгээ би энд хүрэлцэн ирсэндээ маш их баяртай байна.